дотоод эргийн их сургуулийн хүндэт төгсөгчдийн нэг болох уулын спортын олон улсын хэмжээний мастер Монгол Улсын гавьяат тамирчин Хурандаа Цэвэн Дашгой уулзаад байна. Таны өнөөдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. Та энэ дотоод эргийн их сургуулийг хэдэн онд төгссөн бэ? Хэдэн онд суралцсан бэ? Их сургуультай холбоотой сайхан дурсамжуудаасаа хуваалцаач. За баярлалаа. Тэгээд өнөөдөр бол бас одоо энэ хүндтэй зочдынхаа одоо энэ игнэнд бас намайг одоо урьж оролцуулж байгаа дотоод эргийн их сургуулийнхаа хамт олонд маш их баярлалаа. Миний хувьд бол 2015 онд одоо хамгийн анх одоо агсан шатны сургууль магистрийн юунд суралцахаар энд анх орж исэн. Үнэхээр одоо 90 жилийн түүхтэй энэ сайхан сургуулийн одоо бас нэг бие бүрэлдэхүүн болж ингэж оршин маш их баяртай байдаг. Тэгээд 2015 онд яг 2017 онд одоо ингэж энэ сургуулийг магистр зэрэг хамгаалж ингэж төгсөж исэн. Эргээд бас одоо энэ одоо сургуулаа бас үргэлжлүүлээд энэ сургуультай бас одоо 2018 онд ороод бас одоо докторийн сургалтанд хамрагдаад бас одоо 20 онд одоо докторант тийм ээ одоо ямар ч сургалтын юугаа хангаад ингээд 20 онд бас төгссөн байгаа. Тэгээд ямар ч байсан одоо энэ 90 жилийн түүхтэй одоо энэ одоо ууган сургуулиудын нэг үнэхээр одоо хууль хүчний байгууллагуудын одоо хамгийн үнэхээр одоо ийм сайхан сургуулийг би одоо бас энэ сургуулийн оюутан болж бас одоо энэ мөр зэрэгчиж явсан хамт олон найз нөхөд багштай энэ хүмүүстээ маш их баярлалаа. Тэгээд үнэхээр одоо энэ сургуулийнхаа сүр сүлд ямар болсон одоо энэ сургуулийнхаа тугийг би одоо дэлхийн дээвэр эвэршлийн оргилд одоо бас мандуулснараа бас үнэхээр бахархаж байна. Сая одоо энэ үнэхээр одоо энэ музейг үзээд бас их бахархлаа. Энэ дээр одоо бас одоо тэр сайхан тугийг одоо байрлуулсан байна тийм ээ. 2016 оны 5 сарын 21-ний өдөр өглөөний 8 цаг 25 минутанд одоо төрийн алтан соёмбот талбай буюу одоо төрлөх сургуулийнхаа одоо энэ сургуулийнхаа одоо сүрсүүл тиймэр болсон тугийг мандуулсандаа би бол маш их баяртай байд. Өнөөдрийн одоо миний өдий зэрэгтэй сайн сайхан яваа. Яалчгүй одоо манай энэ сургууль дээр нь одоо шүгэн шийдвэр гүйцэтгэх байгууллага цагдаа гэж одоо хууль хүчний байгууллагууд ажиллаж ирсэн. Энэ бол яалчгүй хамт олонны минь одоо энэ ач гавьяа байд юм аа. Тэгээд сургуулийнхаа 90 жилийн ойд бас одоо тий одоо бүгдэнд нь одоо баярын мэнд төргий